Сайн байна уу дэгштэй. Өнөөдөр сэдв эхэлж байна. За өнөөдөр сэдвээр бид Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хурлс өхийн урилгаар гэгийн ширээт улсын төрийн тэргүүн Пап Францис манай улсад албан ёсны айлчлал хийж байгаа. Энэ айлчлалтай холбоотой бас дипломат харилцааны үндсэн дээр манай хоёр урны орны дипломат харилцаа бас ямар төвшөнд байдгийг за мөн энэ айлчлалаар бид яг юу хүлээж байгаа юм бэ гэдэг яриаг өрнүүлэхээр яг одоо хүмүүнлэгийн ухааны их сургуулийн олон улсын харилцааны ахлах багш доктор Мигмар Даржиг студиэр байгаа маа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, гэгийн ширээт улсын төрийн тэргүүн Пап Францис манай улсад албан ёсны төрийн айлчлал хийж байна. За, энэ төрийн айлчлал бол бас бусад улс орнуудын төрийн тэргүүний айлчлалаас бас өөр нэг зүйлээр ялгаатай. Энэ маань юу вэ гэхээр дэлхийн одоо нэлийн томоохон одоо шашны тэргүүн гэдэг утгаараа дэлхийд дахинд бол 1.3 тэрбум орчим хүн бол яг энэ шашныг шүтдэг одоо биширдэг гэсэн. Тэгэхээр тэр утгаар бас ирж байгаа гэдэг ийм утга агуулга байгаа тань тий. Тэгэхээр энэ утгыг одоо хамтд нь авч явах ийм шаардлага бидэнд үүсэж байна. Тэгэхээр олон улс судлаачийн хувьд тий түүний энэ одоо олон улсад хийдэг ийм одоо айлчлалууд нь юугаараа ялгаатай байд юм? Манад хийж байгаа нь юугаараа ялгаатай юм бэ? Яг зөв өөрөө тань анзаарснаар улс орнуудын төрийн тэргүүнүүдийн гадаад орнд хийдэг бичсэн дипломат ажиллагаа гэж ярьдаг тийм ээ. Төрийн тэргүүнд энэ ажил бол ихэвчлэн төрийн утгын хаалгын үхий ажил гэдэг. Ялангуяа төрийн ажил гэдэг нэрэнд орвол мэдээж ажлууд төрийн ажиллал бие осны ажлын хувь ингээд ажлууд байдаг. Гэтэ энэ удаагийн гэгийн ширээт улсын төрийн тэргүүн католик шашинтнуудын одоо пап Францисийн Монголд хийж байгаа ажил бол төрийн ажил нэрийн дор байгаа боловч мэдээж ажлынх нь хөтөлбөрийн арга юм бол бас шашны үйл ажиллагааны зорилготой байгаа. Тэгэхээр энэ ажлын үндсэн зорилго юу байгаа вэ гэж мэдээж ажлын санаачлах бол манай талаас өнгөрсөн жилийн 22 оны 4 сард хоёр улс дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой тохиолдолд болгон бид нар 22 оны 4 сарын 4-нд гэгийн ширээтийн улсдаа дипломат харилцаа тогтоосон байдаг. Энэ ажлын урилгыг бол ерөнхийлөгчийн зүгээс хөргүүлсэн. Энэ одоо урилгыг хүлээж аваад хариу айлчлалыг энэ онд одоо өнөөдөр энэ өдрүүдэд хийж байгаа. Тэгээд энэ айлчлалын улс төрийн зорилго бол мэдээж хоёр талын дипломат харилцааны хоёр талын харилцааг шин төвшөнд гаргах магадгүй тодорхой баримтчгүүдэд гар усах зурж магадгүй. Гэхдээ одоогор бол яг тийм тодорхой олсон юм бол алга байна. Яг гэвэл хоёр талын хооронд айхтар тийм байгуулсан хоёр талын улс төр эдийн засгийн нийгмийн харилцааны асуудлаар гэрээ хэлцээр одоогор дипломат харилцаа тогтоосноос шахтар гүнзгий рүү явж байгаа. Учир нь юу гэхээр өөрөө гэгийн ширээтийн улс маань бол ахтар эдийн засгийн тийм бодлого энэ төр болдог хоёр талын одоо хөрөнгө оруулалт худалдаа эдийн засгийн харилцаа хөгжүүлэх гэхээсээ илүү ер нь бас хүмүүнлэгийн харилцаач нэг ахтар яваад байдаг. Одоогор гэгийн ширээтийн улс манай улсын иргэн алга байна тийм ээ. Тэгээд улс төрийн харилцааг шин төвшөнд гаргах гэхдээ магадгүй одоо зарим судлаачдын баруун ялангуяа судлаачдын үзэж байгаагаар Монголд альчж байгаа улс төрийн зорилго нь геополитикийн өнцөг байхыг бас үгүйсэхгүй гэсэн тийм таамаглалууд төвшүүлж байна л да. Мэдээж энэ нь юу талбатай вэ гэхээр ковидоос хойш зогсон байдалд орсон байсан улс төрүүдийн өндөр дээд хэмжээний альчлалын одоо итгэцлэлт бол нэмэгдчихлээ шүү дээ. Тэгээд ялангуяа энэ хойд орчид өрнөж байгаа Украины хооронд үүссэн байгаа ярогтой асуудлын хүрээнд манай хоёр хөрштэй харилцах өрний улсууд баруунны Европын улсуудын харилцааны асуудал бол нэлээ бас их асуудалтай болчиход байгаа. Тэгэд энэ асуудалтай холбож тайлбарлаж байгаа асуудалчд байна л да. Оростой харилцаагаа сайжруулахад төхөн болгох магадгүй харилцах харилцааны асуудал байгаа. Яг тэр гэгийн ширээтийн улс хятад хоёр улс 1951 оноос хойш дипломат харилцаанд тасарсан цусан байдалтай байж байгаа. Тэгмэн 2018 онд хоёр талын хооронд хилцээр байгуулж тэр хилцээрээр гэгийн ширээтийн буюу одоо Ватиканы зүгээс хятад үйл ажиллагаа явуулдаг. Бүх найм дахь хятад ард уусан шүү дээ. Үйл ажиллагаа явуулдаг. Католик сүм хэдийн хамламыг томилгоог тэндээс одоо томилж ахаар тохирсон. За энэ хилцээрийг 20 онд 2 жилээр дахиад сунгаад. Гэтэ энэ хооронд бас асуудал үүснэ гэхээр бүх найм дахь хятад ард уусах Шанхай болоод өөр бас нэг мөчийн хоёр пантифик кардиналыг томилгоог бол Ватиканаар баталгаажуулаагүй томилсон нь бол Ватикан болоод бүгд нэг хятад улсын хооронд байгсан 2018 оны хилцээр бас нэлээд жоохон ярагтай болоод гэсэн. Гэтэ Францис папын хувьд яг өмнөх папуудаас ялгаатай нь бүгд нэг хятад улстай харилцаагаа шинэ төвшөнд гаргах
тэр зорилго бол маш их байдаг. Тэрийг бүгдээр нь Куб улсаар их дамжуулж хийдэг. Куб мань өөрөө католик шашинт улс. А гэхдээ коммунист тогтолцоотой. Дээр нь бас Вьетнамтай харилцах харилцаанаас бол Вьетнамд бас католик нэгэн том community байдаг. Тэгэхээр энэ утгаараа магадгүй улс төрийн үндсхийг зарим судлаачид тааж магадгүй. А гэхдээ энэ бол тэр баруунныхны судлаа. Зүгээр өөрийнхөө асууж байгаа Монголд энэ улс төрийн ямар ач холбогдолтой гэдэг нь бол илүү баг ач холбогдол нь өндөр түвшинд байх бах. Учир нь юу гэхээр өөрөө хэллээ шүү дээ 1.3 тэрбум католик шашинтан дагаж шүтэж явдаг католик шашинтнуудын шашны тэргүүн гэдэг утгаараа аваад үзэх юм бол энэ чинь Латин Америк тийм ээ Хойд Америк, Европ, Африк, Зүүнэд Аз гэд маш том хүрээг хамарсан олон католик шашинтнууд энэ хүний үйл хөдлөл, ажиллал бүгдийг анзаараад байж байгаа учраас энэ өөрөө Монгол улсыг олон улсын тавцанд эргээр харуулах. Ялангуяа Францис Пап бол өөрөө маш их их тайвны төлөө хүл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Тийм ээ дэлхийд эрх энэ нэгц үндэсний байгууллагын нөгөө зорилтууд байгаа шүү дээ. Тийм ядуурлыг бууруулах энэ төр дайны одоо юу ахын төр гэсэн тэр юунд бас чиглэсэн юм үйл ажиллагаа явуулдаг учраас Монгол улсын их тайвны төлөө оруулж байгаа хувь нэвэр Монгол улсын одоо олон улсын харилцаанд байр суурь идэвхтэй явуулж байгаа гадаад бодлогыг үнэлж ирж байгаа юм том айлчлал. Нэг талаасаа энэ бол Монгол улсын хувьд дипломатын нэлээд том одоо ялалт гэж хэлчихэл та. Ягаад гэвэл папын институц бол өөрөө дэлхийн христийн шашны 2 тэрбум бас тэр чинь нийлэнх олох нь католикууд байгаа энэ нөхцөлд бүх нийтийн дэлхийн нийтийн томоохон үйл мэдээллийн анхаарлыг татж байгаа Монголд энэ альчлыг хадгаа дээр нь энэ бол Монголыг сурчж байгаа нэгэн томоохон сурчлага болж байна. За тэгээд магадгүй Монголын дэлхийн их тайван сайн сайхан байдал дэлхийн ядуурлын эсрэг тийм ээ энэний эсрэг оруулж байгаа энэ одоо явуулж байгаа эсрэг явуулж байгаа Монгол улсын төр засгийн бодлогын үйл ажиллагааг дэмжиж байгаа юм шууд утгаараа ийм үйл ажил юм болол гэж харж байгаа шүү дээ. Яг энэ айлчлалыг бол дагаж дэлхийн 23 орны 56 хэвлэл мэдээллийн редакц бол тэрний одоо нийтдээ 105 орчим хэвлэл мэдээллийн ажилчид бол дагаж ирж байна гэсэн. Тэгэхээр тэд бол мэдээч хэрэг бүгд өөр өөрсдийнхөө өнцгөөр яг энэ айлчлалын үйл явцыг бол сурвалжилж өөр өөрсдийнхөө одоо үзэгчдэд сонсогчдод хүргэх нь бах. Энэ утгаараа бидний одоо Монгол улсыг одоо дэлхийд харуулах нэг үндсэг гэж бол харж болох гэдэг шүү дээ тийм яг түрүү саяны таны хэлсэнчлээ нөгөө хэдий бидний одоо манай улсад байгаа католик шашинчтнууд багч гэсэн а Монгол улс гэдэг энэ азийн сэжинд оршиж байгаа Монгол улс гэдэг маань өөрөө яг ямар улс юм бэ ямар бодлоготой юм бэ а энд ямар хүмүүс амьдардаг юм бэ хоёр хөрштэйгээ ямар харилцаатай байдаг юм бэ одоо арчилсан нийгмийг цогцлоолсон энэ одоо үйл хэрэгэн те үдийд ямар одоо төвчөнд явж байгаа юм бэ гэдэг юм гээд маш олон асуултанд хариулах болов тэр одоо жирийг өөр өөртөө өнцгөр яг тухай одоо үзэгчдтэй сонсогчдтой уншигчдтай хүрэх болов гэж бас хүлээж байна. Тэгэхээр энэ маань одоо магадгүй зөвхөн одоо Монгол улсаас гин ширээтэд очих айлчлалаас илүү том хүрээнийх болоод ирж байгаа юм болов. Тэ ерөөсө олон улсын харилцаа ялангуяа дипломат харилцаанд нэг юм байдаг л да. Жижиг улс том улсын харилцаа гэж яхтэр юм байна. Хэдийгээр олон улсын эрх зүйн зарчим, дипломатийн үн, тэгшэрхийн зарчим байдаг боловч хоёр тал бие биенээ хоёр талын харилцааг шин түвшинд гаргах, хоёр талын харилцааг сайжруулах, яриа хэлцээрийн замаар шинэ одоо дипломат замаар асуудлыг шийдвэрлэх зорилгоор бие биендээ урилга хүргүүлдэг. Тэгэх гүрний төрийн тэргүүн баг буурай жижиг улсын төрийн тэргүүнд ирүүлж байгаа урилга бол нэг ондоо тэрийг авах уу, татгалзах уу гэдэг. Жижиг баг буурай улсууд их гүрний томохон энэ бол дэлхийн улс төр нийгэм соёлын хүрээнд юм танигдсан энэ хүнийг ирээд урайд урилга явуулах бол нэг өөр нэг хэрэг. Тэрийг нь аваад буцаад ирэх нь бас нэг өөр хэрэг. Тэр болгон ирээд идэвэл бид нар мэдэн шүү өнгөрсөн жил Францын одоо хавар Францын ерөнхийлөгч ажилт энэ ажлыг бол олон жил бид нар урилга ирүүлчиж ирж байгаа юм даа. Гэтэл папын ажил бол ерөөсөн өнгөрсөн жил өгсөн урилгын хариунд энэ жил ингээд хүрээд ирж байгаа нь Монголын олон улсын альцсандах байр суурь ялангуяа түрүүн өөрөө хэллээ. Бид бол үндсэн хуулинда шашны тийм ээ арчлыг тунхаглан заасан. Манай Монгол улс бүхэл шашны урсгалууд тийм ээ хууль эрх зүйн хүрээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Хэдийгээр 1500 одоо католик шашинтан гэдэг бол манай нийт хүн амын шашинлаг гэж яриад та тийм ээ шашны одоо урсгал дотор бол цөөхөн хувийг эзэмж эзлэх боловч энэ өөрөө
папийн өнцгөөс бол энийг бол баг гэж харахгүй л дээ. Тэгээд ер нь бол Францис папийн хувь хүнийх нь янз бүрийн баримтат кино инээтриг ингээд хараад судалж хахад пап Францис папийн хувьд бол бусад шашинтныг католик шашинтнуудаас дээр доор үзэх асуудал байдаг. Бүгдийн хүн гэдэг та энэ дэлхий дээр төрсөн л бол бүгд л тэгшэрх байх хэвээр, тэгшэрхтэй байх хэвээр, та ямар нэгэн утгатайгаар энэ дэлхий дээр ирсэн байх хэвээр гэдэг хандлага. Тэр хувь хүнийх нь өөрийнх нь бас тэр нэг юм хүнлэг. Ягаад энэ орчин цагийн пап гэж дэлхийн дээр нэрлээд байна уу? Тэр хүний хөл гарыг нь угаагаад өнсөж явах жишээтэй тийм ээ. Өөрийнхөө одоо хувь сунраас хүнд одоо зүгээр ингээд бэлгэлж явах жишээтэй. Тэгээд ингээд хараад хэрэг энэ тэнд болж байгаа энэ гамшиг, байгалийн гамшиг 2014 онд Хятад чинь хоёр томхон газар хөдлөлт болоход хамгийн түрүүнд пап тийм ээ тэр хүмүүсийг одоо ивэлд авахыг уриалсан тийм одоо уриалгыг гаргаж явах жишээтэй. Тэгэхээр энэ хүн хувь хүнийхээ хувьд гэгийн ширээт улсын төрийн тэргүүний хувьд католик шашинтнуудын одоо оюун санааны үдирдэгч папийнхаа хувьд ч тэр Монголд ирэх ирсэн нь өөрөө энэ Монгол улсыг тэгээд одоо дагалдаж ирж байгаа 25 улсын тэр сэтгэл зүйн багийнхнаас дамжуулаад яхаар Монголын имиж гэж ярил л да нөгөө зөвлөлийн өвчний бодлого энэ төргээд ярих юм бол Монголыг маш эргээр олон улсад сурчж байгаа юм томоохон үйл явдал юм аа л гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ айлчлалын ач холбогдлыг ингээд одоо бүхэлд нь багцлаад ингээд хараад үзэх юм бол улс төрийн нэг хоёрдугаарт шашны буюу соёлын гэж авч байна. За гуравдугаарт одоо манай улсыг зорих хүмүүсийн тоо болоод яг түүнийг одоо дагалдан гэрсэн хүмүүсийн тоо гэдэг ингээд аваад үзэхээр түүнийг одоо амдаар нь одоо харахын тулд яг үнэхээр ингээд нүдэрээ харахын тулд манай улсыг зорж ирсэн сүсэгтнүүд гэдэг ингээд бодоод үзэхээр эдийн засгийн хувьд айлчлуулчлын хувьд гэдэг ингээд бодоод үзэхээр ач холбогдол нь айгүй маш том юм цар хүрээтэй болж эхэлж байна тий. А яг улс төрийн хувьд бол та сая нэлээд тодорхой ярьлаа. Одоо тэгвэл эдийн засгийн хувьд бидэнд бас ямар гарц гаргалгаа байж болох вэ? Ямар ач холбогдол илүү бас байж болох вэ гэдэг дээр жоохон хэлэрүүлээ. Яг эдийн засгийн хувьд мэдээж бид нар энэ жил Монгол хэлхэлгээд тийм ээ засгийн газраас хөтөлбөрөөр зарлжлаа. Олон одоо инфлюенсер гэж нэрлэгдэж байгаа олон хүмүүсийг Монголд урьж авчираад тийм ээ манай талын санаачлагаар тэдний өөрсдийн санаачлагаар ч гэсэн ингээд урьж авчираад Солонгосоос тийм үү баруунаас тийм ээ хүмүүс авчираад явж байгаа нь өөрөө ажилчлалын урсгал Монгол руу нэмэгдэх нэг том сурталчилгаа л да. Аялжуулчлалын салбар Монгол улсад хөгжөхөд папын жишээлбэл аялжуулчлал ягаад чухал вэ гэж манай эдийн засгт мэдээж гэгийн ширээтэй улс бол улуурхаан салбарт өргөнөөрөх нь ойлгомжтой. Гэхдээ энэ аялчлалын үр дүнд дэлхийн католик шашинтнууд одоо ингээд л ерхэд 3000 гэж яриад байгаа шүү дээ. Одоо сүсгэсэн тийм жишээлбэл Кубын ч юм уу, Бразилийн ч юм уу, Аргентины ч юм уу, Польшин ч юм уу, Германы ч юм уу, Францын католик шашинтан пап тхийг одоо амьдгийн дүрийг харахаар Монголд ирэхгүй л бахалтай. Гэтэл Филиппинд 80 сая католикуд байж гэн, Хонконгд хятадд нийт хэмжээнд ингээд аваад үзэхээр зарим одоо албан бус тоогоор 12 сая католикуд байж гэн, тийм ээ. Тэр хүмүүс чинь Монгол руу ирэх. Тэгээд дээр нь тэр Аргентин, Бразил, Чил одоо Перу гэдэг юм өмнө Америкт бол Латин Америкт байж байгаа католикуд чинь хэзээ нэгэн цагт Монголд очно гэдэг магадгүй тэнийг аялжуулчлалын замаар энэ Монгол яагаад пап ийшээ очичих вэ, тийм ээ. Пап юунд нь татагтаад ийшээ очихын өмнө тэр чинь гэгийн Петрийн талбай дээр хуран сурсан ард түмэнд үг хэлэхдээ Монголын энэ сайхан ард түмнийг тэгээ одоо уулзах уулзалтыг та бүхэн минь тийм ээ сэсгэлэн дэмжээрэй гэсэн утга бүхий мессеж хилээд байгааг ингээд харахаар энэ ч өөрөө дагалдлаад Монголыг сурталсан маш том гой сурчлага дээр нь арчсан ус юм байна гэдэг сурчлага. Тэгэхээр энэ магадгүй дамаа арчсан усудаас манай 3-4 шин бодлогын хүрээнд хөрөнгө оруулалт хийх, Монголыг сонирхох, дээр нь аялуулчлалын шууд утгаараа ингээд таниулах. Юу нь олон улсын ярьцаа нэг чухал юм заавал мөнгөөр үнэлэгддэг нэг юм бол имиж буюу нэр хүнд гэж юм байдаг. Олон улсын ярьцаанд мартагдахгүй бах. Олон улсын ярьцаанд анхаарал татчих. Энэ өөрөө папийн айлчлал хамгийн том ач холбогдол. Папийн энэ удагийн айлчлалаас өмнө 2003 онд Монголын талаас ялангуяа гэгийн Петр Паулын зөвчин дугмын нэлтийн ёслолтой холбогдлон бас урилга өгчөөсөн. Тэгээд Йон Паул хоёрдугаар тухайд урилгыг хүлээж авсан боловч тэр үл цэвэр шашны альчлал байсан. Гэхдээ биеийн байдлаас болоод тэр альчлал бол тий одоо бодтоо бил олоогүй. Тэгээд энэ удагийн альчлал төрийн тэгээд дээр нь шүү мөн шашны юм зорилго бүх юм томоохон дээр нь эн чинь барууны хөвлөлөр бол эн чинь 4 хоногийн бүтэн хөтөлбөр гарч байгаа юм ажил гэж банк мэдээлээд байж шүү дээ. Тэр төрийн тэргүүнүүд нэг улсыг чиглэлтсэн ганцхан зөвхөн Монгол руу чиглээд ирж байгаа ямар нэг улсыг дайраад явж байгаа ч биш тийм альчлал шүү.
өнгөрсөн жил 22 онд Казахстанд дэлхийн уламжлалт шашнуудын одоо тэргүүнүүдийн уулзалт болоход ирсэн тийм. Гэхдээ тэр бол яг тэр арга хэмжээнд зорж ирсэн. Гэтэл энэ бол яг Монголын засгийн үзэгдлээр ингэ зориод ирж байгаа энэ үйл явдал улс төр эдийн засаг соёл хүмүүлэг зөвл хүчний бодлого гэдэг олон талын ач холбогдол Монголд байгаа гарч ирж байгаа юм үйл явдал. За Монгол улсын хувьд бол олон тулгуурт нээлттэй гадаад бодлогыг баримталдаг улс. За харин манай улсад яг ингээд айлчилж ирж байгаа гэгэн ширээт улс гэд ярихаар ямар гадаад бодлоготой юм бэ гэдэг асуулт эндээс урган гарч ирж байна тий. А миний олж сонссноор бол яг 183 улстай дипломат харилцаатай гэж сонссон. Дипломат харилцаатай улсын тоо юм өндөр байна гэдэг бол бас нэлээд нээлттэй гадаад бодлоготой юм болов уу? Тэ? Юу нь яг тэр улсын одоо баримталтай гадаад бодлого нь гэж ямар одоо бодлого байт юм бэ? Гэгийн ширээт бидний мэдхээр хэлснээр бол Ватикан улс гэж нэрлээд байгаа. Энэ улсын гадаад бодлого өнөөдөр ямар байна уу гэдгийг мэдхийн тулд түүхэндээ ямар байсан гэдгийг бас харах хэрэгтэй байна. Бидний одоо олон улсын харилцааны орчин цагийн олон улсын харилцааны систем эхлэлийг тавьсан Сталин хийн гэрээгээд байгаа. Тэрний өмнө усан 30 жилийн дайн. Тэр бол шашин хоорондын католик болоод протестантуудын. Тэрнээс өмнөх үеийн одоо папийн гадаад бодлого гэдэг юм бол асар хүчтэй байсан. Ерөөсө бүх одоо энэ элчин харилцаа, дипломат харилцаа бол дандаа одоо шашны мандагтан кардинал легат нууцуудыг томилдог байсан систем 13 4 5 6 дугаар зоныг хүртэл байсан. Шашны бус самартан бус ийм ажилчин сайдуудыг сүйд хожмол 17 8 дугаар зоны үед усаа томилдог болсон болохоос ш. Өмнөх үеийн Европын улсуудын харилцаа бол дандаа папаас баталгаажсан тийм хүмүүс томилдог байсан учраас папын улс төрийн нөлөө тухайн үед бол асар хүчтэй байсан. Бид нар мэдээж Наполеон Бонапарт хаан ширээн цугаа тэргийг баталгаажуулсан, папаар баталгаажуулсан. А өнөөдөр папын мэдээж юу бол илүүтэй шашны утга агуулгатай. Гэхдээ дипломат харилцааг бол асар хүндэр төвшөнд байдаг. Хэдийн юм жижиг гэж ярил л тухайн амын хувьд ус боловч өөрөө дипломат сар хүрэн маш том 120 30-аад улсын дипломат байнгын элчин сайдын буюу нунцын газар ажиллаулдаг. Дээр нэгэн сони хэлэхэд 1961 оны Вэний конвенцийн 14 дүгээр зүйлд элчин сайд буюу папын нунц, элчин буюу энтер нунц тэгээ хэргийг хамаар гисгсэн гурван зэргийг гаргаж чад зөвхөн пап нунц гэдэг өөр одоо нэршилтэй ийм дипломатуудын хилийн чанд томилдог хэрэг нь папад л үлдсэн байна. Тэгэхээр папи чинь өөрийнх нь энэ гэгэн ширээтийн улсын гадаад бодлого бол асар өтгтэй явдаг. Тэр өтгтэй явж байгаа нь мэдээж харахад магадгүй зарим хүн шашны утга агуулгаар харах боловч өөрийнх нь нэг хуучин байсан улс төр соёл ялангуяа шашны нөлөөгөө мэдээж дэлгэрүүлэхийг буруулахыг бодохгүй шүү дээ. Улам дэлгэрүүлэхийг бодно. Тэгээд нэгдсэн улсын байгууллагад бол гишүүнчлэлтэй биш, байнгын ажиглагч статустай явдаг энэ олон талт дипломат ажиллагааны одоо хүрээнд бас бас гэхдээ ЮНЕСКО-д соёлын шинжилгээний байгууллагад бол гишүүнчлэлтэй явдаг гэх мэт л. Тэгээ үзэхээр гэгэн ширээтийн гадаад бодлого өнөөдөр бол дипломат замаар тэгээд улс орнуудын хоорондын их тайван нэг цогцлох, дайнгүй байх, зуучлах ялангуяа тэр тал дээр маш их хүчтэй анхаардаг. Одоо Украины дайны асуудал дээр ч гэсэн Франсис Папин бодлого бол маш өтөвтэй явж байгаа шүү дээ. Дөнгөж сайхан өчигдөр би нэг юм уншлаа. Оросын гадаад харилцааны яамны хэвлийн нарийн бичгийн Мария Захаровагийн фейсбүк дээр тэмдэглэсэн үсэх юм бол Франсис Пап Монголд ажиллахын өмнө хүртэл тэр асуудлаар бас өөрийнхөө дарс өрийг илэрхийлээд авсан байх шээ. Тэгэхээр гадаад бодлого нь зөвхөн дангаас шашин бас биш. Уламжлалт түүхэн тэр Папин нэр хүндийг хангасан ч одоо 266 дахь Пап байж шүү дээ. Манай эртний 50 дугаар зуунаас энэ ч одоо Иесусийн дагалдагч 12 шавийн нэг гэгийн Петр анхны пап гэд бодохоор тэрнээс ингэж уламжлалт ирсэн тэр түүхэн юм аа гэж бодсон, шашныхаа нэр өндөгч бодсон. Тэгээд одоо дэлхийн улс төр олон улсын харилцаа ялангуяа дипломатын хүрээнд ч бодсон. Энийг бол идэвхтэй явуулахыг л зорддог. Гэхдээ пап болгон бас адилгүй бодлого явуулдаг. Энэ айлчлалын үр дүнд бас хүлээгдэж байгаа юу байна вэ гэж асуухад гадаад харилцааны яамнаас нэг ийм зүйл хэлсэн байхгүй юу? Монгол улсад элчин сайдынхаа яамыг байгуулаасаа. Тэгээ энэ одоо үр дүнд нь тэгвэл бас хоёр улсын одоо хорондын дипломат харилцаа илүү гүнзгийрнэ гэсэн ийм одоо агуулгатай зүйлийг бол хэлсэн. Тэгэхээр энэ юу хэрэг боломжтой вэ? Тэгээ энэ санаачлагыг манайхан тавих хэрэгтэй, санал санаачлага гаргах хэрэгтэй. Бид одоо Бээжингээс хасарч шүү дээ. Тэгээ гэгэн ширээтийн одоо нунц бол тэгээд манай Итали сууж байгаа элчин сайд бол бас гэгэн ширээтийг тэндээс авсарч байгаа. Раундос.
Тэгэхээр бид бол заавал Ватиканд мэдээж Ватикан өөрөө угсаа газар нутгийн хувьд ч тэр юунд гадны байнгын төлөөлөгчийг бол Ромаас авсруулад явчихсан тэнд асуудал байхгүй. А Бээжингээс авсруулахаас илүү шууд эндээс авсруулах юм бол хоёр талын харилцаа мэдээж шин төвшин гаргах маш их чухал нөлөө болно. Тэгэд ер нь дипломат ажиллагаа ялангуяа элчин харилцаа гэвэл үтсэх юм бол аль болох гадаад улсуудын элчин байнга сууж байгаа байнгын те резиденс гэж ярддаг байнгын элчин сайдын яамны тоо өндөр байх тусам тухайн улсын одоо нэр хүнд олон улсын ялцсан бусад улсын хаалж байгаа онцгой сайн байна л гэж үзсэн. Тэгээд хэрвээ Пап өөрөө дэлхийн 120 30-аад улсад байнгын элчин сайдын яамаа нээсэн. Тэгээд тэнд дотор за бүр яг одоо католик шашингуу усуд ч байгааг ингээд аваад үзэх жишээл Казахстан хүртэл байгаа. Ингээд аваад үзэх нь Монголд нэг боломжтой. Энийг бид бол тавихын зүү хэрэг тэр тавих ёстой байх. Тэгэд ер нь ингээд судалж яхад папийн дипломат төлөөлөгчийн газар буюу нунсийн газар бол их цөөхөнтэй байдаг. Ахтар ягд хэрэг чи өөрөө гоо амна мэн хүрхгүй те. Тэгэл бараг бүх Ватиканы иргэд дипломатууд байж байгаа шүү дээ. Тэгээд үзэх юм бол мэдээж тоо хүн хүчний хувьд бол дипломат ягтимаараа бэлдэж байгаа. Өөр ингэсэн бас дипломат ягтимаа тэргээр бэлдээд ингээд гаргаад явхад тэдний бас боломж нь солилцоо байна гэдгийг бас мэдээж тооцоол бахалдаа. Гэтэ манайх бол хүсэлтэд тавина. Тэгээ хэрвээ хариу эргээр гараад их юм бол бүр маш сайн хэрэг болох байх та. За энэ дараагийн асуулт нэлээд том цар хүрээтэй болов гэж би бодож байна. Дэлхийн нэг том одоо шашны урсгалын тэргүүн манай улсад ингээд айлчилж байна. За энэс өмнө бол монголчууд одоо нөгөө талын шашны урсгалын тэргүүн буюу далай ламыг авцрахад за одоо ингээд олон улс бас өөрөөр хардаг. А дама ялангуяа хятад улсаас бол одоо улс төрийн геополитикийн хувьд ч гэсэн бас шахалт үзүүлэх тохиолдол бас байсан шүү дээ тий. Тэгэхээр магадгүй энэ папийн айлчлалын дараа бид ингээд нөгөө олон шашныг нэг дор ингэж авч үлдсэн юм арчлалтай улс шүү гэдгээ бас нэг баталгаа болж өгч байгаа юм болов. Өнөөдрийн өнцгөөс харахад өнцөөлөн дээр тунгасан хүнийг одоо арьсангээс өндс шашин шүтлэгээр нь ялгуурлан гадуурхахгүй байх тухай шашин шүтэх хэрхэн хүний эрхээрээ олгогдсон тухай энэ арчлсан өнцөөлийнхэн зүйл залтыг бодит амьдрал дээр хэрэгжүүлээд олон шашны төлөөлөл Монголд хөгжөөд явах нь өөрөө энэ Монголын арчлалыг эргээр харуулах нэг юм шиг. Нөгөө талаас нь түүхөө ингээд аваад үзэх юм бол бид нар одоо байнга яриад шүү дээ. Пап Монголын харилцаа бол эртний уламжлалтаа 777 жилийн өмнө өгсөн захианы хариугаар ингээд ирж байна гэж. Тэгэхээр Планы Карпини 4-р Инокентигийн зарлалыг зараалаар 1245 онд Монголд ирээд Гүйг хааны одоо хаан ширээн залах ёслолд оролцоод өөрийнхөө папийн загтлыг Гүйг хаанд гардуулад Гүйг хаан эргүүлээд хариу загтлаа ингээд дүүгээд явснаас хош даруй 777 жил өнгөрч лээ. Тэгээд тэр Планы Карпиныг бүтээлийг уншиж хахад Монголд шашны толерантнес гэж яриа л да. Шашны олон янз байдал бол гайхал төрүүлмээр тийм бүх шашны төлөөлөл байдаг хар хоринд байдаг гэдэг нь өөрө барууныхан баг католикууд ялангуяа жишээлбэл баг ойлгохооргүй тийм хэмжээний тийм байсан. Тэгэхээр тэр түүхэн уламжлалаач бодсон өнөөдрийн арчилсан үндсэн үйлээ шудсан бид энэ олон шашны одоо урсгалын төлөөлөл Монголд ингээд үйл ажиллагаагаа явуулаа. Тэгээд тэр дотроосоо католик шашныхан тэргүүн пап нь Монголд айлчлаад ингээд ирж байгаа нь бол манай имижт ч тэр улсын харилцаанд ч тэр маш эргээр нөлөөлөн. Дээр нь би бол бодохдоо хоёр хөрш энэ тал дээр нэг хэмзэглэл одоо далай ламыг Монголд айлчлахад өмнө төршийн барьж байгаа явуулдаг бодлогот нь тэр шиг тэгхгүй л болов гэж бодож байна. Яг Оросд бол үнэ алдартны шашин Москвагийн одоо патриарх Кирилл үнэ алдартны нэг том урсгал, христийн нэг том урсгал шүү дээ. Тэгэхээр энэ бол байгаа. Гэхдээ Оросын яг зүгээр Оросын хэвлэл мэдээллийн зарим нэг хүмүүсийн өгүүлэлт өгнөж байгаа. Энэ бол геополитикийн ажлын ямар нэгэн шашны агуулгах гэдэг энд ямар католик байх уу гэх мэтлэн. Гэхдээ папийн одоо Ватикан нисэг ингээд харж байгаа. Энэ бол цэвэр одоо төрийн ажлаас гадна 1500 тэр цөөхөн ч гэсэн тийм ээ тэр католик шашинтай хүмүүсийн орчин одоо хүндлэлийг хүлээж аваад ингээд очиж байгаа юм альчлаа гэдэг ингээд үзэхээр аль аль талын өнцгүүд янз бүрийн байдлаар тайлбарлах боломжтой л баг зүгээр яг би хувийнхөө хувьд бол энэ дөр нэг хахтар тийм дарамт шахалт ч гэдэг юм уу тийм ирэхгүй хаал гэж бодчих. Аа магадгүй би бас бодохдоо дараа нь хэлэх хөөхтэй юм болоо гэж
бодсон. Тий, тий, тий. Тий, бид нар түүхийн хувьд ч юм уу, зүйлээрээ ч юм. Тэгээд ч дээр нь бид нар католикийн том бас нэлээд томсон шүү. Энэ үеийн хэмжээгээр нь бодож үзэх юм бол тий. За баярлалаа танд оролцохыг хүлээж авч ирж ярилцсанд маш их баярлалаа. Аа бид одоо энэ айлчлалаас одоо айлчлал дууссаны дараа бас ямар үр дүн гарваа гэж эргээд уулзна гэж найдаж байна. Баярлалаа. Баярлалаа. Та бүхний ажилд амжилттай. Үзэгчдээ бид та бүхэндээ өнөөдрийн сэдвээ үзүүллээ. За өнөөдрийн сэдвэр бид Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөл сүхийн урилгаар тэгэн ширээт улсын төрийн тэргүүн Папа Францис манай улсад аль биесний төрийн айлчлал хийж байгаатай холбогдуулан за хүмүүнлэгийн ухааны их сургуулийн олон улсын харилцааны ахлах багш доктор Мингбурд Орчтой ярилцсан юм а. Хамтаа жанхарлаа андуулсан танд баярлалаа.